Болиод. Надаас нэгжлээ болсон чи. Байна уу? Байна. Бүр гагнаар аймар том гарсан. Гагнаараа алцуулаа. Энд чи 21 хэдтэй байсан? 21 61 тэй байсан. 1 01. Аа за. Авч шиг харагдав. Би километр болсон бас нэг аа алдна. Зоригийн хэрнээс айл хэдэн хэлчихсэн. За болж яа. Миний компьютер байх би байх. Захиралдаа гол болдог болсон. Яг жиргэн юу гаргасан? Хайгаа. Одоо урьдсан болох уу? Тэр асуусан. Би чинь мөргөж байгаа камера байгаа гэсэн. Аа найз чи яа. Түш нүг оруулах. Өнөөдөр жоохон өрсөлдөж би шээ ороод. Орж хитнэ. Нойр. Орчод удааж. Хоол идчих. Өглөө хоол идээд унтчих. Юу? Түрүүн нэг бас нэг ийм хөдлөөд байсан шүү дээ. Доор. Нөгөө цоолон. Чи бас нэг юм юу орсон юм шиг. Агаарын бөмбөг орсон. Дээрээс ингээд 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 орсон. Тэгэнгүүтээ дөхөт тэр ингээд жоохон бокс. Бөмбөг. Сайн ингээд хөдлөсөн чинь янз юм. Бусдаа оронгууд хэмжээ мэт. Тэр чинь цоолон хийж байсан. Тэгээ бокс. Үсгээд хараад байсан. Шүүр гарч ирсэн тий. Шүүр үү? Тэ. Одоо хэд тэр 38. 40 дээр. Одоо л 40. Аа би сая өнгөрч явж байна. Шүүр байхгүй байгаа зоогт орсон шүү. Аяны нэг гурван нөхөр юм сан. Тийм шүү, байгалийн шүүр тийм шүү. Чи чи Шүүр байгаа юм уу? Шүүртэн танаас байна. Чи эртнээс нэг хийш цагаач дээр байна. Юу тэр юм. Манай босс нар юм биш. юм Одоо яг залгаа. Одоо Тэгээд одоо энэ залгасан хэд вэ? Ямаа гэдэг 36. 39 одоо 40. Өө одоо энэ орж. Аа одоо орж. Юу болгосон? Одоо шүүрээ харъя. Хараа. Шүүрийгээ дээд Так. За одоо яг 40 дээр. Яг 40 дээр 40 гэж. Сайтаа үзсэн үү? За Аа сайт руу ороогүй. За би оруулаа. Сайт руугаа орж байгаа. Одоо энэ дээр чи харин жинхэнэ юм харагдчихав. Яс нөгөө шүүрээ чинь тавьсан. Тийм. Цаанах чи ямар шүүр тавьсан. Энэ чи одоо юу? Шүнжгүй байх ба. 40-өөс. 30-аас 52 гэж. Тэгээд болоо юм. 58-аас 76 гэж. Бид дээр. За энэ Тэгээд 82-оос 94. Гурван шүртэй нэг. Хамгийн. За энэ харж. За тэгээд. Бид дээр 40 47. 40 47 дээр. За тэрнийг манайх юу. Наа чи бол яг нөгөө залгуур яг газрын гадаргаас доош. Шүүрэл чи ийм байт юм биш үү? Тийм шүү дээ. Тийм шүү дээ. Тэнд чинь тийм харагдав. Тийм байхгүй шүү дээ. Тэгэхээр яар байгаа юм уу? Байхгүй. 40 40 47-оос тийм үү? Тийм. За явуулаад. За одоо яа уртаараа л явуулчих. Тэг уртаараа 40 47-оос 52 хүртэл шүүр гэж. Дунд нь явуулж байгаа ахаад нэг харуулчих ажил. Эргүүлээд эргүүлээд Тий, одоо доош ороод доош явж. Одоо шүүрчил яваад. Шүүр хэд байсан гэлээ? 40 40 47. Тэгээ харин шүүртэй болохоор аваа цэвэрхэн байна. Тийм ээ, шүүртэй болохоор янз бүр. Тэр нэг багасаа алчих. Оо нэ. Э. Одоо нөгөө хогийн новш чинь алга байсан шүүрэн. Харин тийм байхгүй байх хэвээр. Дунд хавьцаа зогсоож байгаа юм. Чи наа чи тэгж харахаар шүүр чинь буруу харагдчих. Нөө наад зөв харагдчих. Буруу шүүр харагдчих. Энд хэд тэр гэж байна. Тэр дахин хэмжтэй. Бол. 42. 42 52. За би 47 хүртэл тойруулаад нэг эргүүлчих. Эргүүлээд юуны юу нь харагдаж харагдахгүй нөгөө шүүрний нүхнүүд яасан. Тэгэхдээ гадна талаа харин ороогоо байхгүй юу? Аа. Наа чи нөгөө нарийн юугаар ороогоогүй ш. Шүүдэр юм уу? Нарийн юм уу? Тос Тос юм уу? Бас тэгш хэлээ. Гадна талаа. Ялааны нөгөө юу гэрээ. Аа. Нөгөө эмэгтэй нэг өмсөд байдаг ш. Өмс. Нөлөө. Уус нь тэр юм ингээ угаасаа Тийм юмар ороод нарийн чиртэй элс орохгүй ш. Тэгээд таксичд юм байхгүй шүү дээ. Яг л Сум ойрхон байж байгаад очиод хүүхнүүд ойрлуулаад хүүхдийн цогцод гараа. Онцлог байлаа да. Яах гэж байгаа юм бэ? Наа чинь гэхдээ сүүл дэмжлэлтэй өргөдсөн байгаа надад. Наранзаа. Энжил өргөнцсөн цаа нэг явуулсан наа чинь. Аа. Энжил өргөнцсөн цаа нэг явуулсан наа чинь. Гэхдээ бол дээр бол аймар хүлэмжтэй шүү дээ. Юунд чинь ийм шүүр алга байна тэр цааш. Үгүй. Наа чи энжил өргөнцсөн цаа нэг явуулсан. Энэ 80 13 он. 13 он. Тий. Харин сүүлд ирсэн тооногуудаа хийж. Сүүлд ирсэн тооногуудаа ийм шүүр бол бусд нь одоо яасан юм ерөөсөө. Шалга сургаар шүүр тавиад явчих биш ээ. Түрүүнээс чи тэгээ PS шүүр тавьсан бол уул нь харагдах ёстой шүү. Энэ юу гарч ирж байна? Шүүр чи ингээд дууссан юм шүү. За 52. 47. За тэгвэл 47. За би нэгтлээ тавиач. Сайд дээр тавьж байгаа. За энэ.